Ургамал хамгааллын асуудал бол бас чухал асуудал л да. Тэгээ 2007 онд одоо батлагдсан хуулиар хаягдсан, орхигдсон зүйлүүдийг бас илүү нарийнвчлаад тэгээ олон улсын гэрээ конвенцэд тааруулаад ингээд орж ирж байгаа юм байна. Тэгээ энэ дээр бас нэг юм энэ үзэл баримтлал дээр хуулийн төсөл батлагдсан дараа үүсэж болох нийгмийн эдийн засгийн үр дагавар гэдэг дээр ерөөсөө тооцоолол янз бүр юм байхгүй шүү дээ. Тэгээд энэ хуулийн чинь юг харахаар зэрэг засгийн газрын дэргэдэх агентлаг байгуулна гээд агентлаг байгуулахаар чинь төсөв зардал гээд зөндөө зүйлүүд нэмэгдэн. Тэр энэ дээр ямар тооцоол байгаа? Аль эсвэл одоо шинээр байгуул юу бүтэц оронтой нэмэгдэхгүйгээр одоо байгаа тэр одоо боловсролын яамны харьяа байгуулгыг шилжүүлээ төсөвтэй навчраад ингээд явах юм уу? Орон нутг болон одоо аймаг сум хилийн бомбтууд дээр одоо оронтой нэмэгдэх юм уу нэмэгдэхгүй юм уу одоо тэнд ажиллаж байгаа гайлийн эрүүл ахуйч нарыг нэг бол шилжүүлээд ингээд энэ агентлагийн харьяандаа ажиллах юм уу одоо энэ нь ерөөсөө хуулийн үзэл баримтлалд бол тодорхой хэлсэн тодруулсан зүйл байхгүй юм дээр би тодруулга аваатах юм да цаа шинээр агентлаг байгуулад бүтэц оронтой болсон үчин болох гээд байгаа юм уу? Одоо байгаа бүтэц оронтой төсөвтэй багтаагаад энэ агентлаг үйл ажиллагаагаа явуулах юм уу? За, хариултыг боловсруулсан сайд. Энэ ургамлын эрүүл мэндийн уран хамгааллын одоо шинээр агентлаг байгуулахад мэдээж одоо тодорхой хэмжээний зардал нэмэгдэнэ. Тэгэхээр би түрүүнд хэлдэг 24 оны төсвөөр бол шууд суулгаагүй байгаа. Эхний хагас шид бол энэ асуудал бол шийдэгдэж чадахгүй нь ойлгомжтой. Цаашдаа бол одоо 2 дугаар хагас шид одоо улсын төсөв төлөвлөгөөнд 25 он төр суулгах байдлаар агентхал байгуулахаас өөр аргагүй нөхцөл байдал үүсч байгаа юм даа. Тэрнээс ч одоо хуучин байгаа юм ингээд шууд нэгтгэхэд ингээд механикаар одоо энэ оны хагас шилдэлт руу явах боломж хомсоо гэдэг юм хэлэх. За, Наран Баатар гişö. Тодруулъя. Тэгээ шинээр агентлаг байгуулахлаар одоо нөгөө төрийн эмнэлтийн хууль, нөгөө төрийн албан хаагчдын тоог 15%-аар бууруулах чиглэл энтергээд энэ хуулиутайгаа зөрчилдөжгүй юу? Бусад хуультайгаа зөрчилдсөн тийм л хуулийн төсөл бид нар дэмжих хэлэх шиг байна. Засгийн газраас ямар санал өгсөн юм бол? За, хариулъя. Ажлын хэсгийн 3 номер. Наран Баатар шүний асуулт нэмэлт хариулт өгье. Тэр энэ олон улсын байгууллагаас тавьж байгаа одоо шаардлага нь бол энэ заавал бүтцэдтэй байх ёстой гэсэн юм шаардлага байгаад байгаа. Үндэсний байгууллага байх ёстой гэсэн. За, бид нар бол хуулийн төслийг босруулаад сангийн яамнаас энэ талаараа бол санал авсан энэ үр нөлөөний судалгаан дээр нийтдээ бол нэг 11 хүний 850 орчим сая төгрөгийн юм зардал байх юм байна гэсэн ийм тооцоо судалгаа бол хийсэн. За, сангийн яам бол энэ дээр ямар нэгэн одоо эсрэг санал өгөөгүй, зөвшөөрсөн санал өгсөн байгаа. Тэгэхээр энийгээрээ бол бид нар ингээд засгаар дэмжүүлээд оруулж ирсэн байгаа гэдгийг хэлье. А, зүгээр ер нь бол одоо 24 төсвөр байхгүй учраас одоо явж байгаа байгууллагуудын хоорондын тэдгээрээр гүйцэтгэл хоорондын үйлдэл харилцааг нь зохицуулах замаар нэг жилээр явуулж болохоор байна гэсэн ийм урчсан тооцоолол хийсэн бачаг. За, бэсэн гişö асуулт сууя.